Hi guys, энэ удаагийн бичлэгээр би Roblox-оор тоглох болно. Ойрд бичлэг хийгээгүй байна. Тэр нь та нар Kika Lucky Block тоглодог уу? Би тоглодог шүү дээ. Өвжөө ордог болсон. Гэхдээ өвжөөгөө барахгүй л дээ. Тэд улсын зөвшөөг авах байх. Хэрвээ тэд буцаж ирвэл бид ч бас хонхироно штэ. Яг бол Намайг та нар таних байх. Тийм ээ. Энэ байна. Чи ийм бодолтой ярих хэрэггүй. Мэдээж YouTube-ийн нэрээр танилтай байгаа. Тэдэнд бид чадлаа харуулах цаг болсон. Бүгд сайн сонс. Энийг тоглоно. Энийг би нэг байвал алах болно. Хоёр байвал хоёуланг нь ална. Аюулгүй байна. Байж байгаа бол аюулгүй байна. Байж байгаа бол аюулгүй. Ийм тоглоом байна. Морьд эдгээр эмэгтэйчүүд бол бүгд миний олдсон. Энэ хүрснийг би алах болно. Ойлгов уу? Тэгээ шаачихна. Морьд эдгээр эмэгтэйчүүд бол бүгд миний олдсон. Don't run. Би алах болно. Баярлалаа, баярлалаа. Яа, за ийм шүү дээ би чи. Би нэг өөвжөө авсан байгаа. Миний мөнгө нь байна. Шинэ юу? Хүрч ирээд туслаач. Энэ энэ шүү. Энэ ногоон нь шүү. Тэгээд миний хоёр дахь ийм л байна даа. Энэ жоохон муу. Тэгээд миний энэ өвгөн энэ энэ Чи маргааш мэдэж байна уу миний аав хэн гэдгийг? Чамайг энэ өвжийг 16 миллионыг бол Өчигдөр маргааш чи надад анхааруулах дандаа өгсөн болохоор харьцаагүй байсан. Хэрвээ олон ярил. Надад хүрэх юм бол надад хүрэх юм бол Ийшээ авирч болдог байсан. Хэний үгүй шүү. За за. Би чамайг тэр дэлхээс аварсан байхад надад баярлалаа. Ингэдэг би. Тэгээ би дандаа бараг perfect болгодог. Яа. Тэр чи хүн яаж Би өвжөө харж байгаа. Чи аавыгаа дуурайгаад ийм ухаантай юм аа. Чи юу гэнэ? Миний аавыг дуурайж байна уу? Чи Яа. юм аа. Divine орчлоо. I'm here. Байж байгаарай. Би та нарт нэг юм танилцуулах юм. Эднэр чинь Та нарт нэг юм харуулъя. Би энэ аймар удаан ямар идэхгүй шүү дээ. Тэгвэл би өөрөө сургалцах гээд байна. Энийг за байж 5000 subscribe өгнө шүү. Энийг. Хор Ингээд л өөрөө өөртөө өглөө гэж юу? Тэгээд энийг штэ ямар ч ч нэг лайк өгнө. Үгүй тэр эмэгтэйг аварчлаа. Ганц хоёрыг авч үгүй энийг штэ 5 сая subscribe. Зовлон үзсэн өмнөөс би зүгээр л Энийг 5 сая лайк. Жаахан ашиг хүртэхэд гэмгүй. Тийм биз? Энийг 30 сая 30 сая follow шүү. Окей. Окей. Тэгээ лайк sub дараарай. Тийм. Six seven. Аа, эхнэр Six seven. хүмүүсийг эмчлэх гэж байна. Six Битгий хуруугаар бодоорой. Хошигных нь хэсгийг дуу гаргаж байгаа сонсож Би ойлгохгүй. Энэ чухал юм уу? Би надад уушгины өрөвслийн тусгай юм бий. Хэдэн сав халуун ус буцаалаа хэдэн аяг дараа нь идвэл аврагдана л гэж. Яа, ямар сонин гай юм бэ? Ой, би чамаас өндөр үсэрч чадна. Та хоёроос өндөр үсэрч хоёрлогоо. Би өмнө нь шагналаар аж ахуйд орсон шүү дээ. Танд маш олон шагнал авах ухаж харах хэрэгтэй байна л даа. Юу надад холбоотой юм уу? Хүмүүс авч болно гэсэн биз дээ. Жаахан хошигносон юм аа. Аль хэдийн өгчихсөн байгаа уу? Тун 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 тун. Яагаад болохгүй юм? Тиймээс ёс журам ярих хэрэггүй. Чи амаараа урсав. Тэгэх үү? Эхнэр минь энэ тийм ч зохимжтой биш ээ. Дүүрээсээ болио. Чиний инээмсэглэл чинь чихнийхээ ард түгч. Би ер нь бол одоо ингэж тоглоно. Би хий. Үгүй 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 үгүй. Найз минь Та нар миний жоохон хэсгийг хараад байгаа. би хийчихье. Яа, ярагдлаа. Тэгс энийг больё гэхгүй бол амар. Яа. Миний жоохон хэсгийг харсан ба. Йоо, perfect. Yes. Хөөе. Энэ хамгийн царайлаг Би perfect. Ус өгч байгаа. Би үдээ орж байгаа зү. Яа, хаа. I'm here. Миний та нар анхны бичлэгийг үзсэн байх гэж найдаа. Ой, та нар миний нөгөө төөбөр дээр тоглоод байсан бичлэг штэ. Тэрийг бүр аймар олон үзсэн Чи байж. новш. Бүр өвчтөй хүнийг эхнэрийнхээ өмнө За одоо Rivals тоглох уу, guys? Яаж ийм новштой хамт байдаг байна? Нэгэ байхгүй алга болчихлоо. Оо, алга. Аа, үгүй. Энэ тоглоом чинь бас хасах тоотой юм уу? Хохиролтой юм аа. Ийм ховор эмэгтэй сайн харагдаад ч тоогдохгүй юм байна. Дүү, чи буруу ойлгожээ. Сая манай нөхөр эм өгч байсан чиний бодож байгаа шиг зүйл хийх гээгүй юм шүү. Сая чи эмээ амнаасаа гаргаж авлаа. Энийг өөрөө уучих. Аа, одоо алга болохгүй байх гэж би найдаж байна. Би чамайг уулын дээрэмчдээс аварч. Энэ бол Rivals. Чи надад талархахын оронд Би снайпер аваад хоёр буу авчвал сайн санаа бүхэн Robux-аар аймар их түлхүүрээр авдаг бууг авна. Тэгээд хаанаас ирсэн тэрэн рүүгээ буц. Нэг шөнийн дотор идэх гинөө. Битгий үлээгээд бай. Нэр би бүх юу лээ юунуудаа бүх буу тэр айтемнуудаа бүгдийг нь ижилхэн скинтэй болгоцсон. Харах уу. За. За. Knife ийм байгааз ийм Venom тэгснэ ийм ноосныг юугаз ийм ер нь та энэ хэдийг нь л хараа авч. Бүгд ижилхэн. Өчигдөр чи надад За, одоо ийм байгаа шүү. Нэг хоногийн Одоо дараа хуран идэх. Адилхан байгааз Систем энэ бас адилхан байгааз Ян ухаагийн сэтгэлийн оноо тэг болсон. За яг одоо намайг үзэн ядах. Энэ энэ Өчигдөр надтай маргалдаж энэ байсан хүн хааж чив? Өчигдөр би буруу ойлгосон Тэгээ снайпер ч Авралын хачин танд баярлалаа. Тан шиг мундаг энэ эдийг бол би аваагүй байгаа. Ёс мэддэг юм байна. Авах байгаа. Хойд нутгийн жанжин Жимбэ их жанжны ганц охин өчигдөр оройн дээрэмчид намайг Dagger дээр бас ийм Тэгээ flare gun дээр бас Chance дээр энэ Би үнэндээ дээр энэ Maul дээр энэ Сарын өмнө аав надад захидал бичээд нэг энэ flashbang энэ Тэр нь сангийн яамны сайдын хүү гэнэ. Би тэрнийг хэзээ ч харж байгаагүй. Тэгээд би яагаад тэрэнтэй заавал сууж явах ёстой гэж. Бүгд адилхан байгаа. Гараад ирсэн юм. Тийм. Харин яагаад дээрэмчид намайг барьсныг бас Адилхан байна гэвэл коммент дээр зүрх дараарай. Тэр нь магадгүй тэрсүүдийн хэрэгтэй холбоотой байх. Манай аавын удирддаг хойц цэргийн нэрийг тэрсүүд гэж сонсоод байдаг. Хэрвээ тэрсүүд Ямар аймар гарав. Хойц цэргийг удирдах боломжтой болно. Йоо Би юу. чамайг энд үлдээж бага эхнэр болбол яах вэ? Чи нухаад өгнө. Уг нь би энийг авмаар байгаа байхгүй юу? Чи дургүй байж болно. Гэхдээ өөр хэнийг нь дуртай л байх болно. Чи толиулж өөрийнхөө царайг хар даа. Тэгвэл 10 болчоод энийг авах гээд байгаа. 10 болчоод. Аврагч залуу. Таны ач хിവэлд бид хариу арч чадахгүй. Зөв нэг болхон кан. Алга байна шүү. Дөнгөж сая хэн намайг үлээж байна гээд байлаа. Аврагч минь, та биднийг аварсан юм чинь биднийг орхиж болохгүй. Хэрвээ орхивол бид чинь яаж амьдрах юм бэ? Ой ой ой. Би чинь та нарыг танихгүй штэ. Овг нэрийг чинь ч мэдэхгүй. Гэтэл Энэ хэд хэн чи орхив? Миний нэр Сяо Чун. Сяо Сяо. Сяо Чу. Сяо Ду. Өө аа мөн Сяо Жу. юу дууссан К К Т Г. Мэдээж бидний нөхөр Ван Юн Вай өгсөн. Харамсалтай нь тэр биднийг хамгаалах Надтай үдэж барах уу суугаа. гэж алуулчихсан. Та нарын нөхөр Ван Юнвай нас барсан гэж юу? Аврагч минь, та бидний нөхөртэй урд нь танил байсан юм уу? Намайг одоо ямар болсныг харж байгаарай та нар. Хэрвээ та нар тэрний эхнэрүүд юм бол би орхиж болохгүй нэ. Ямар сайн хэрэг вэ? Баярлалаа аврагч минь. Баярлалаа аврагч минь. Баярлалаа. Нээрээ аврагч сая энд санаанд орлоо. Манай нөхөр амьд байхдаа байшинтайгаа нүүр цүрээтэй байсан. Дотор нь албан эрдэнэс дүүрэн гэж байсан. Гэхдээ харамсалтай тэр хаана нэг хэлж амжихгүй нас барчихсан. Хэрвээ та бидэнд тэр өрөөг нь олоход тусалж чадах юм бол бидний үлдсэн нас их тайван өнгөрнө шүү дээ. Йоо, гацаад байна. Тийм шүү тийм. Хэрвээ та тэр баяр Йоо, энэ бас дээрээс нь butterfly-тай гар байна. Үлдсэн гурвыг бид авч болно. Бидний нэгт харах чадвараа ашиглавал энэ тийм биш ээ. Болно. Надад даатгачих. Гэхдээ хуваалц чинь буруу байна. Би 3, та нар 7. Ямар мундаг юм бэ аврагч аа. Баярлалаа аврагч аа. Баярлалаа. Гайхалтай. Юунд ануудаад байгаа? Энэ чи Вангийн ордон гэдгийг мэдэхгүй байна уу? Үхмээр байна уу чи? Гавсан нүд чинь сохорч аюу. Бид нарыг танихгүй байна уу? Эзэгтэй. Бурхан минь. Өдрийн цагаар сүнс харчлаа. Авраарай. Мөн өрөвдөлтэй амьтан. Биднийг үх гэж хараач зурлаа гэнэ. Аврагч аа хурдан. Бусдыг харах гэж байгаа юм уу? Тэнгэр намайг үнэхээр байж байна. Дээрэмчид тэр тарган вангаасан дээр нь 6 гоо бүсгүй буцаад ордон дээр л нэг сумаар хоёр туулай буудав гэдэг чинь энэ. Нөө яах гээд байгаа сугүй. Ёстой сайхан болж байна шүү. Тийм үү нохой шиг сэтгэлгүй новш. Эзэн саяхан нас барсан байхад ийм балиар аашлах гэж. Баярлалаа. Та нар болохгүй. Одоо энэ Аа. ордон юм шүү дээ. Тийм ээ. За хүмүүсээ энэ 6 эмийг хүлээд модны амбаарт хий. Ой нэрээ. Яахаараа би хожигдсон. Нөгөө үүрэл хоёр шил. Яахаараа. Тийм шүү. Өнөө орой Драм болгох туулж өнгөрөөнө. Би та нарыг шууд харлуулна даа. Яадаг билээ. Надтай ч бас та хуваахгүй юм уу? Ой, эзэн зугаацаж дуусахаар бүгдд нь хүртээнэ. Та нар солиорчихсон. Бид чинь эзэгтэй нар шүү. Та нар харин бүр галзуурч. Эзэгтэй. Та нар хэдэн завхай юм шүү дээ. Эзэгтэй гин шүү. Би та нарыг эртнээс л хүсэж байсан юм. Нэлээн удаажлаа. Харин өнөөдөр бол миний өдөр. Сайхан зугаацлаа. Easy peasy let's go. Тэрнийг тавь. Би ганцхан удаа илнэ шүү. Үгүй. Чи хаанаас гарч ирсэн нохой вэ? Над руу хуцах нэ. Эзэн. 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 Би чи ийм сайхан хувцас өмссөн хүн ийм албан амьтан гэж юу? Энэ түүхэн гол баатар гарч ирдэг хэсэг шиг биш үү ч бас би өөрөө мэдэрчлээ. Систем илрүүллээ. Сяочуны сэтгэлийн оноо 80, бусад таван эмэгтэйн сэтгэлийн оноо 60 боллоо. Чи. Алчлаа. Хүн алсан гэх юм. 2 хоногийн өмнө цаазын давсан дээрээс гэм буруугүй гэж суллагдсан хүн шүү. Итгэхгүй байвал оролдоод үзэх үү? Итгэхгүй бол би чамд 15 хугацааг юу болохыг харуулах уу? Түшмэд мэдэгдэж болохгүй. Үгүй бол тэр бүл чинь бүгд үхнэ гэж мэд. За, түшмэд мэдэгдэхгүй. Та хүрээд биз дээ. Зүрх минь маш Вау. аврагч минь. За, явцгаая. Би уг нь би Butterfly болчих юм байна. Давхар хамгаалалттай. Нууц зураг хаана барьсан бэ? Тийм ээ. Бид энэ байдлаар хайвал сар жилээр хайх үсттэй. Тэр юу юм бол? Эзний бичгийн өрөө. Тэр байна. Энд байхгүй Ингээд угтаагаа шаа. Хаана байна? Нууц өрөө энэ ханны ард байгаа. Гэхдээ хаалганы нууц механизм нь хаана байдгийг мэдэхгүй. Аврагч. Яасаа? Надад итгэхгүй байгаа юм уу? Үгүй. Цааш. Аврагчийн хэлсэн бүхэнд итгэнэ. Аврагч ямар мундаг юм бэ? Эгч дүү нар минь бид Явъя. Алло, яв. Санахуйгаас би гал авмаар. Яа. Энэ ганцхан хайрцагт гэхэд 100 лам байна. Харин нийтдээ 100 хайрцаг байна. Энэ чинь 10,000 лам мөнгө гэсэн үг. Тэгээд нөгөө талд нь 1000 лан алт байна. Нийлээд 20,000 лан шүү дээ. Үнэхээр гайхалтай. За, өмнөх тохиролцооны дагуу бид гурав, аврагч долоо. Үгүй. Тэр өдөр мөрийнхөө тоглоомын газар Ван намайг авах гэж өөрийгөө Easy peasy peasy. Тэрний ачийг бодоход би 7% авч чадахгүй гэсэн үг. Та нарыг сайн харж хандах ёстой. Тэгж байж Ван Юнвай гэх хүн санаа амар байх болно. Тэгвэл бүгдээрээ арай өөрөөр тоглоё. Тал талаараа хуваая. Тохирлоо. Болсон. Аврагч, аврагч, та хаячих гэж байгаа юм бэ? Би танаас салж чадахгүй нь ээ. Таньгүйгээр бид яах юм бэ? Би явах гэж байна. Ямар үхэх гэж байгаа юм шүү дээ. Яагаад уйлдаад байна вэ? Easy peasy let's go. Ой, алло. Easy peasy. Бид болохгүй. Та биднийг ингээд орхивол бид эндээ ингээд Easy peasy let's go. Аврагч минь, бид бол сул дорой эмэгтэйчүүд энэ үеэс түшиж тулалдах байхгүй. Эд байлгач бид нарыг хэзээ нэгэн цагт муу хүмүүс булуулгана. Бид үнэхээр арга замгүй идэх ёсчгүй болох байх аа. Зууралдлаа. Яа. Ямар лээтэй гарав. Аврагч, би Зүгээр үхээд бас хуур сайн тоглодог. Би дуу дуулж чаддаг. Нэг удаа вангийн цэнгүүнд цуутад болсон шүү. Би бол бүжигчин. Хүний сэтгэлийг хөдөлгөх хөлийн бүжиг, далайн эффект бүжгийн янз бүрийг үзүүлнэ. Ямар амар олон Та нарыг аврах туслах сэтгэлтэй ч тэр мөн ийм олон хүн амьдарч болохгүй. Манай орон зай ч хүрэхгүй. Надад хаанаас ч ийм том байшин олдох вэ? Тийм ээ? Нээрээ тийм. Би энэ байшинг та нарт худалдаж авч өгч болох юм байна штэ. Тэгвэл та нар Яа, энэ хоёр зүгээр үхээд өгчихгүй яагаад байгаа юм бэ? Та үнэхээр ухаантай юм аа. Тэгвэл одоо өөрөөр цэвэрлэгээ хийлгэж ах таны элсэн мөнгийг бүгд авъя. Тийм ээ. Яг энэ бичлэг ингээд дуусгах уу? Bye.